Хүнд өвдсөн үедээ хүнчин ингээд нөгөө нэг ингээд би юу хийж амьдэрсэн ингээд амар гол юм боддсон юм билээ шүү дээ. Тэгээ ер нь бол яг өөрөөсөө харамлаад амьдрна гэдэг бол айгүй өрөвдөлтөө санагдсан надаа. Дараа бол ихсээр өтл ингээд дараа дараа гэдэг зүйл чинь 5 жил болсон, дараа дараа гэдэг чинь 10 жил болсон ч гэдэг юм уу тийм ээ. Хүн амьдралын төлөө цаг наргүй зүтгэхдээ өөрийгөө хайрлахаа мартчихдаг. Залуунаас эргэж ирэхгүй болохоор байгаа бүхнээ хайрлаж өөртөө цаг гаргаж байх учиртайг манай нэвтрүүлгийн зочин Болроо хэллээ. Бизнесийн салбарт 15 жил ажиллаж байгаа энэ бүсгүй эмэгтэй бизнес эрхлэгчдэд тулгамддаг асуудал болоод залуу боловсон хүчнүүдийг тогтооход байгууллагууд юун дээр алддаг талаар ярьсан юм а. Ирингейт International компани чанар үн цэн түгэн. Намаг мөнх саруулын болроо гэдэг эдийн засагч эрх зүйч мэрэгчлээ 28 нас хүртлээ бол янз янзын ажлуудыг хийж сурсан байж байгаа. А гэр бүлтэй болоод тэгээд тэрнээс хойш ерхэтэй бол яг хоойин бизнес руугаа ингээд ажиллаж байгаа. Өрх толгоосоо ээж гэж боддог юм шиг байгаа юм хүмүүс. Жохон нэг ингээл эн тэнд очихч дээр л хүн хандна. Дээрэнгүүч юм шиг те нэг жохон үл хойшоосон ч гэдэм юм уу. Би тэрийг харчаад за одоо энэ хүмүүс ч ер нь бол хүн л эдийн бас л байдаг юм бэ. Би одоо дандаа юмыг дандаа ингэж нэг юм тэнгэрийн юм бодож байгаа байли. Тэгээ гэр бүлийнхаа хүмүүс хүнийг бас ингэж чи одоо бизнест оролцоо та тийм ингэж ардталт ингэж нуу ингэж ятаж фоноло явалтаа чи гэж ингэж хурал дээр ядаж очиасоо тийм бас энэ чи олон эрэгтэй агентд очихар чи нөгөөдөл чи бүр ингэж үл хашаах чи манай хүнийг ячихаар нам болตก чи гэдэг юм ингэж бэсгүй байж байгаа шүү дээ. Гих мишлэнгээр ингэж бизнес чин бас ингэж эмгтэн хүн дангаараа бас яа гэдэг чи бас нэг бол амар яхар хатуу. Нэг болвол ингээд алталт нэг ингээд нуруу баг нь болж байгаа гэдэг нь фон олж идэг хүн байхгүй бол бас жоохон дээр л хүлч гээд байдаг. Яг л нэг нохотой харьцаж байгаа юм шиг харьцаж байгаа байхгүй. Би ч бол наа мөнгөх гэдэг хүн шүү дээ олон тийм ээ. Хөөж гаргачихгүй. Би ч бас нэг хөрх юм бондгор гэдэгт олцсон хүн чинь ингээдсэн явж байгаа шүү дээ. Бараг л араа харж яваарэ. Амар муха юм билээ шүү дээ. Тэгээд ягаад тэгж хүнтэй дээрлхүү харьцдгийг ягаад эмхтэн хүн биш гэж бодож харьцдгийг. Манай Ремакси бид нар ч одоо 2015 оноос хойш одоо 5 жил 6 жил болж байна. Тэгээ 16 оноос ерөнхийдөө бол ихэнх нь ажиллаж байгаа 70 гаруй офис байж байгаа. 38-40% нь эмэгтэй захирлууд байж байгаа. Агентууд маань 1200-аас 1500 хооронд хэлбэлдэж байгаа. Эдгээр нь 68-аас 70% нь эмэгтэй. Манай эмэгтэй агентуудтай дийлэнх хувинд дандаа гэр бүлтэй, хүүхэдтэй, дандаа ингээд 4-5 хүртэлх хүүхдүүдтэй эмэгтэйчүүд байж байгаа. Тэгэхээр зэрэг эмэгтэйчүүд маань бол доор хаяж хүүхэд гарсны дараа 10 жил бараг яг үнэ хэлгээд хамт олон ажил хөдөлмөр гэдэг ингээд бүх юмнаас ингээд тасраад зөвхөн ингээд гэр орон тий гэр бүл гэдэг юмда анхаарал хандуулаад тэр хүмүүс үчи нийгмээс ингээд тасрах гэдэг юм шиг тий амар бухимдал үүсчдэг үе байхгүй. Тэгээд би одоо агентуудаас хэлдэг ажилласан хий мөнгөө хураа хүнтэй сухасаа өмнө одоо өөртөө чанартай хууц санараа ав тий өөртөө одоо хэрэгтэй зүйлүүдтэй одоо хөрөнгө оруулалт хий. Хүнтэй сусны дараа яах вэ? Өөрөөсөө харамлж амьдэрдэг шүү хүн. Яг үнийг хэлэхэд ингээл харамгууд хүүхдтэй уулзаа, хүүхдтэй юм авчин. Ингээл ам нөхртөө нэрэт хамтсан болохоо хэлсэн шүүгээл. Нөхөр хүүхдтэй масраал буцаа гэртээ ороод ирдэг. Ядаж амьдралынхаа балансыг тэнцвэржүүлээс сурч. Гэх мэтлэнгээр ингээд бүх зүйлээдээ ингээд нөө амьдралыг ингээд гоё амттай болгох тэр юм хийхэд чиний өөрийн чинь ур чадвар, өөрийн чинь хүсэл эрмэлзэл тийм ээ. Эндээ таад маань сайн суралцаач гэж бид нар чинь ингээд байнга л үйлчлүүлж байдаг байхгүй. Аль болох л бид нар чанартай, жижигхэн, чанартай зүйлүүдтэй анхаарлаа хандуулах хэрэгтэй. Идэж уусан ч гэсэн одоо манай залуучууд дийлэнх нь ингээд хүүхдүүд өдөр ингээд хараад байгаа чинь хорт хавдар гэж айгүй хүндгцүүнд айгүй харагдж байгаа байхгүй. Дандаа нөгөө чанаргүй хүнсний бүтээгт хүмүүс болж байгаа. Цэрэн дээрээ бити харамлаа чи. Амар гой үнэтэй машин, үнэтэй хувц өмсөл, үнэтэйс ирнэ. Айгүй муу одоо асуудалтай тий нөгөө хүнсний зүйл хэрэгэлдэг ч айл бас байдаг. Амьдралынх нь бараг л нэр 10 цаг нь яг л байгууллага дээр өнгөрдөг зөндөө олон хүмүүс байж байгаа шүү дээ. Тухтайхан шиг байх тэр боломжийг гаргаж өгөхийн тулд бас л гэрээсээ тэгэл илтгэе юм авчир тавина. Амар олон юм урвуулж боддог. Эмхтэн хүн бизнес ихээр юм тэгдэг юм шиг байна гэж би боддөг шүү дээ. Хүний тогтоом байрна гэдэг бол маш том ухаан байдсан байх гэдэг нь болол олж харлаа. Одоо залуучуудыг бол мөнгөөр ингэж тогтоож байрна гэж байхгүй. Цалингийн чинь юм ич гэдэг юм аа тийм энэ төр гэхэд бас хэцүү. Өгөө аваа тодорхой. Өөх ёстой бол өгнө, авах ёстой бол авдаг.
тодорхой зүйлүүд дээр бас залуучууд маань ажиллах сонирхолтой. Эсвэл үеийн залуучууд гэдэг чинь ажил хийх сонирхолгүй байх, тийм байх, ийм байх гэхээсээ илүү нөө цаана болж байгаа нюансыг нь олж харах хэрэгтэй юм болов уу гэдэг. Манай захирал зарим захирлууд одоо юу гэдэг чинь манай Монголын те компаниудын захирлууд авах ёстой гэдэг юм аа номер 1 тавьчихдаг, өөх ёстой юм мартчихдаг ч гэдэг юм тийм ээ. Гөр нөө робот мэтэр бодчихдаг. А тэгтэл одоо орчин үеийн бизнесийн хандлага бол хамтарч ажиллах яа. Хамтаараа бие биендээ ашигтай 50-50 win-win байя гэдэг энэ зарчмыг баримтлдаг гэж бид нар үндсэн суурь зарчмуудаа аягасаа ойлгох хэрэгтэй болов гэж хардаг. Манах цаг бүртгэдэггүй штэ. Цаг бүртгэдэггүй шалтгаан нь яадаг вэ гэхээр зэрэг чи өөрөө өөрийгөө л тэгээ менеж хийж амьдар. Өөрөө өөрийгөө ингэж сургаа гэдээ би ингэж би бол ерөөсө бизнес эрхэлснээс хойш хизээч одоо хүмүүсүүдийнхээ цагийг бүртгэж байгаагүй. Хийх ёстой ажлыг хийчих. А бусад цагт нь цагаа юмнуудаа амжуул. Би одоо зарим найз нарыг харахаар бүр ингээд өмнөөс нь ингээд зүрх өвдөд байдаг байхгүй юу? Хортлоороо атаст нэрээ гээл ингээд тэгэл хүүхдээ ч нэг тэр сургуульд нь өгчөөл тэгэл өрхийн имлэг орох хэрэгтэй болно хүүхд нь өвдлөө гэхэд тэгэл хорон дээр очно гээл ингээд хувь хувьсгалын ажлуудаа ингээд бүр амжуулчих гал ингээд морин дэл дээр явчих юм шиг гүдэг байхгүй юу? Тэр чинь ингээд тэгэхээр чи ингээд би бол ингээд тэгж амьдарч ажил үйж мөнгө олно гэдэг чи хамттай юу гэдэг бол сонирн байгаа байхгүй. Гудамч нь ч тав үг сольчихдаггүй. За хөшөнд. За чи очоо хуруугаа хийчихэд ирээгээл тэгэхээр үгүй тэгнийг нь тэгж хинэгээч хураад байгаа юм тэгхин чаашаа зүгээр 50 амглаа. Тэгэл өглөө бас айхлж амьдрын орой унтахдаа ч айхлж амьдэрдэг юм. Ийм баймаргүй байгаа байхгүй. Нэг өдөр ч ихсэн нэг хин нэгнийгээ чөлөөлж амьдэр суурь. Ажил амьдралуудыг бид нар аюу сан зохицуулахад боллоо яг удирдахч хүний өөрийнх нь бас ухаан хэрэгтэй юм болов уу гэж би боддог. Бид гэдэг өөрийнхөө нэг ухаантай гэж хэлэвсэн хичээж байгаа. Манай салбар чинь ер нь олол юм юу штэ. Хүүхэд одоо дөнгөж хөхөлд орохгүй л нэг мөлхөж байгаа салбар ахгүй юу өөрхөө. Энийг арай илүү олон хүмүүсүүдийг түүчэлж оролцуулъя. 5 жилийн дотор бид нар юм босгож чадсан юм чинь дахиад 5 жилийн дотор энэ салбар бол гоё болчих болов гэд шудраг хэсэг тогтно гэдэг шиг юм төглөө нөгөө нэг гоё цэгцтэй болгох тийм л арийн нэг 5 жилийн хугацаа байна. Гэтэ энэ бол богино хугацаанд болчих واخ. Гэрингейт интернэшнл компани чанар үн цэнэ түгэн.